Сүүдрийн Мухлай жанжны дурсамж. Сүүдэр шиг харанхуйлсан хар уулсын хормойд шүүдрийн хөлд шингэсэн өвсний үнэр дор Мухлай хүү уяан дээрээс холдохгүй уджээ. Тэр өглөө бүр адарган өвс хар шивээ хоёрын дунд сойж өгсөн сүүдэр нэртэй хээр үрээг шинэхэн сойлготой дасгах гэж хичээж байв. Сүүдэр түүний анхны морь. Тэр морийг зүгээр унах гэж бус, даалгаварт зориулан сургаж байлаа. Даалгавар. Энэ бол Жамухын нэгэн зуутын дарга Түгээд харваачаас ирсэн нууц үүрэг байв. Түгээд харваач нэг орой сүүдэр буухын өмнө Мухлайг хуйг дуулга хийх хярваслах ажлын үеэр дуудсан юм. Мухлай, чиний морь тайлж буй арга барилыг би ажигласан. Та ажиглаж байжээ гэж Мухлай толгойгоо бага зэрэг гилжийлгэн асуув. Харц дундаа хурд, сонор дотроо ухаан байна. Энэ нь чамайг олзолж эсвэл устгах гэж буй нөхдийн дундаас амьд гаргах чадвар юм. Найман аймгийн зүг нэг мэдээ аваачих хэрэг гарлаа. Гэхдээ хүн илгээх биш, морь мэдэх хүн илгээх нь зөв. Мухлай дотроо догдолсон ч гаднаа дүнсгэр байв. Харин нэгийг ойлгосон. Энэ бол жинхэнэ сорил. Энэ бол түүний ирээдүйн хувь тавиланг унагах уу, өндөрлөх үү гэдэг сүүдрийн даалгавар байв. Морийг 3 хоногийн дотор унахаар болго. Давхихдаа дуу гаргахгүй, зогт нь зүрх нь бугшиж догдлохгүй байх ёстой. Мэдээ хүргээд амьд эргэж ир. Тэгвэл чи хэн гэдгээ харуулна. Сүүдэр зүс хээр хоёр чих нь сэртэхэр нүд нь хар боловч агаар сорох мэт чимээгүй давхидаг. Эхийнхээ сүйтэй хамт тайван аяс харгалзахгүй тэвчээрийг өвлөсөн мэт. Гэхдээ Мухлай анзаарахад тэр шөнийн цагт л илүү тайван, илүү эрэлхэг болдог байлаа. Тиймээс түүнийг сүүдэр гэж нэрлэжээ. Шөнө бол дотоод амьсгаа, дотоод нууц. Хэдхэн хоногийн дараа сүүдэр уяанаас салахад Мухлай нар жаргасан үед морддог үүр цайхын өмнө эргэж ирдэг байв. Дугуй хар чулуун дээрээс харайн гарч нарийн нуурын урсгал даган зорчиж сүүдэр нэг ч удаа осолдсонгүй. Түүний дөрвөн туурай газар зөөлнөөр шүргэнэ. Хүний амь аварч мэдэх юм шиг тийм нам гүм. Эцэст нь тэр өдөр ирлээ. Түгээд харваач морийг үзээд чамд морь сургах ухаан ч бий, хүн сургах ухаан ч төрхөнө гэжээ. Мухлай дотроо анх удаа цээжнийхээ гүнээс бяцхан инээмсэглэл гаргав. Сүүдэр түүний л морь байсан. Гэхдээ тагнуулын морь, сүүдрийн морь, сэтгэл зүтгэл зоригийг нэхсэн хар хүлэг. Нэгдүгээр хэсэг төгсөв. Үргэлжлэл бий. Subscribe, notification дараарай.